За бүгд төрөйцхан залуусаа 2 дугаар хэсэг тавтай морил. Little Nightmares 1 дугаар хэсэг дээр бүгдээрээ нэг анчин шиг гжим нас ухтаад. За тэгэд 2 дугаар хэсэг дээр бүгдээрээ 1 дугаар анги дээр нь гарч исэн нэг арал дээр хүрээд ирлээ. Оо, би ши дими орво яа. Эсвэл сев хийв үү? Аа мэдгүй. Гэтэ ямар ч байсан би тийш очих хэрэгтэй юм шиг санагдлаа сая. Окей. За энэ нэг сонио төхөр байна. За юуц эргэн тойрноо сайн ажиглаа. Тэгээд юу болж ийнэ чинь гэдгийг сайн харж болох бах. Ядлаар. За алуу. Оо. Окей. Хавь юм ус ягт ч юм. Би бол энийг зүгээр ингийн үгүй ээ, ингийн биш байсан юм шиг байна. Ямар ч байсан тэр зургийг харсан чинь нэг л эвгүй царайтай юм. Болцоо харагдаад ах юм. Юу гэж болох вэ? За алуу бас дахиад нэг онс шиг юм гараад ирлээ. Одоо олсоор бодвол харахгүй юм шиг байна. За алуу дэш. Дэш. Них тим. Оо хөтэй. Sorry. Яг ихэнх боруу юм ичих шиг боллоо. Төвийн дээр гараад. Яагаад вэ? Би тийшээ гарахгүй юм уу? Аа. Намаг л дуудаад тах шиг байна. Ойлгож байна, ойлгож байна. Тэгээ энийг зургтуудыг хий ингэж босс юм байна гэх юм шиг байна. За гараа тэр гараа тэр. Оо. За яг би дахиад өсрөх үү? Оо тийм шүү энэ. За дэшлэх юм шиг байна. Болто яа таада ийм хувцтай юм сагаад байна би. Окей. Батчихно тэгээд. Оо. Нэг төрлийн ховсын зурагт шиг үүтэй. Намайг сорж байгаа юм шиг хараа. Тэр. Оо. Мөстө сорж өгч юм даа юм шиг. Та болно. Эсвэл би унтрах хэрэгтэй юм болов уу?
Хэрэгтэй. Итгэхгүй энэ яг яагаад байгаа юм би нэг сайлахгүй л. Гаца. Wow. Oh. Аа би шилжиж болж байна. Гэтэ энэ миний би биш юм шүү байна. Оо за гараад ирлээ. Би ер нь жоохон төгхөө яавсай. Бахан огнод. Оо, сургуул байна. Энд би тоглож болох уу? Зүгээр ингээд орчихгүй л таа. Аа, энэ. Хинийг аргаж ирсэн бол та сургуулаас. Ягаад ч юм тэн дээр байгаа зураг надад зэрэс таалагдахгүй. За, нэг айхан шатаасан гэмэр байна. Ноц хартаг байна. Окей. За л үе шиг айл нэг өрөөлөө норж болох нь арай. Оо, асрамжийн газар юм шиг энэ баг. Харсан чи. За, энийг аваад би яаж болох вэ? Оу. Уцац. Уцац. Алт юм. Санийх бол зүгээр л ерөөсөй байж болонгүй юм харагдчихэж штэ сая.
та одоо нөгөө шүтэн зоох юм да. Хуучин дээр шүтэн зөөс санагдаад байна. Оо. Оо, бурхан. Саний юу вэ? За юу ч вэ гэсэн эндээ суртай вэ? Оо, өрх юм биш үү? За, ойлголоо. Оо, өрх вэ дээ чи нэ? Оо, хөтөн. Дахиад хүүхдээ гал юм байна уулна. За одоо энд ямар өрх байж болох вэ тэгвэл? Яг тийм ийшээ орж болох юм байна. Окей, энэ өрх байна. Окей. Үзгүй. Тэр нэг юм дээрээс л унах юм шиг байнаарсан ч. Ой. Нэг юм ирж байгаа юм шиг санагдчихлаа бүр сая. Окей. Окей. Энд яах ч үгүй хаа. За ямарч байсан. Ягаад ч юм энд нэг юм байгаа ч юм шиг. Окей. Байгаа юм шиг байна. Манай юм бол яах ч байна. За ийшэл явахгүй зү да. Захаар нь зүгээр гიშгэл үзье. Оо, ойрхон зурлаа шүү. Энийг би заавал унах хэрэгтэй юм байна. Залтай. Аа. За. За, энэ чарын өстө. Аа, энэ хиймэл юм байна. Гэхдээ нэг заавал унах хэрэгтэй. Аха. Тэгчих энэ дээр гараад дээр гараа. Ураг байхгүй. Тэгэхээр энэ араас юу идэх яарэ? Аа юу ч байхгүй мэнэ. За явъя. Уул нь ажилхан л хөөхдөд байх шиг байна. Гэхдээ арай өөр царайтай юм. За сүүс идэх тийм. Бэрэд авчлаа шүү дээ. Үу, хагархаа юм байна. Үу, хагархаа юм байна. Аа, хүүхдүүд биш вэ? Таач тийм байна. Нэг сонь байгаадсан. Окей, окей.
Nice. Аль бид хац өгч болох уу? Сайн уу? Толгоо нь. Толгоо нь хагархаа авах. Тэгээ гараад ир. Бүгд чинь. Oh shit. Okay, okay. За дахиад дахиад challenge-д сонирхолтой болоод байна уу? За нэг. За чи сай энэ дөрөх байсан те. Тэгээд би шиг. Мэлхий задлж исэн биш сая. За энэ алхыг би энд арай яаж чадахгүй бах. Эй дараач эсгэн. Энд түлхүүр хэрэгтэй. Тэр юу вэ? Яна. Йоо, арай арай. Илүү хэр удаан. Зурган дээр байсан нөгөөтгч юм шүү дээ. Так. Одоо арчаар. Дээр. Яг юу бичээд байгаа нь мэдэхгүй. Гэхдээ ямар ч байсан уншиж болохоор юм шиг гэдгийг л мэдчихэе. Энэ удаа яг намайг сонсох нь тэр. За, лөө ямар ч байсан ийшээ ороо нуугдах юм байна. Дээшээ явах юм байна. Оо. Алис сэрэр сэрэр. За. За, лөө. Тэгэхэд. А нухцсан. Йоо, ямар зав царайтай бай. Эй, толгон сунд юм байна. Оо, бай урхам байна. Яана. Йоо, урхам байна. Үнхөөс айвэр байна уу энэ чинь. За одоо нөгөө нэг найзыгаа аврах хэрэгтэй шүү дээ. За эхлээд би юу хийх вэ? Йоо. Ширээн дугуур нь орсол нухтах байх та бараг. Тийм шиг байна. Хаан юу гэдэг нь? Йоо, йоо, йоо. Оо, бурхан. Yeah.
одоо. Ойрхон зурлаш шүү. Эрэгтүүлч шугамдуулах юм шиг энэ. За одоо. Намаг яг албаар харсан байна. Намаг яг албаар харсан байна. Тоглоом юу болохоор. Тэгтээ зүгээр орхихгүй нь мэдээч. Цөхөөрийг авах хэрэгтэй байна. Юу ч зураад, нүдэл зураад тээ. Окей. Оо. Яасан зөвхөшгөл болсон юм сая. Найс. Завсан. За. Бас дүрсгүй хүмүүсийн юу гэд малхай гэд нэг юм хийгээд өгсөн байна. Нийтдэл юм байна. За. Ёо. Ара зүрхэлчих шиг боллоо биз. Ёо. Ёо, болох юм байна. Ёо, юу вэ? Нис дэше толгон сунахгүй л гүдээ гэж найдаа. Oh my god. Oh. Дахиад хүчлэл. За. Сая болно би унахад энэ юус толгоон дэше гарч ирэв шүү дээ. Thank you.
яаж авахгүй бол. Дэсл үсрэх юм шиг байна. Гүй. Аа. Завс ёй. Йоо, тэр цэрэг нараа. Ёй. За одоо би яаж санд хүрэх вэ? Аа. Би хөдлөх ёстой байсан байж шатыг. Хийснийхаа дараа л ойлгох юм да. Шатыг хөдлөх ёстой байсан байна. Ямар нэг юм гараад ирчихгүй л гэж найтаа. Алло. Nope. Oh my god. Амара тэрдэг юм байна. Хөөе. Shit. Shit. Oh my god. Ёй. Ямар урт сунд юм бэ толгоно? Яа, борх юм ямар цаваа юм бэ? Ой. Өрөө рүү гал гарах юм шиг. Одоо би тийш чи яаж орох вэ голно? Энд ямар ч юм алга. Тэгвэл ийшээ гэл явахгүй үсгэс. Нүп, ийшээ явуулахгүй гэнэ.
юуч алга. За тэр савыг би дэшээ гэн тэгээ хаалгыг нь голгож болох арай. Я болж байна. Тэгээд нөгөө нөхрийгөө олох хэрэгтэй шүү дээ. За залууса, хоёр дахь хэсгийн төрөд өндөрлөө. Хэрвээ та бүхэн таалагдсан бол лайк, шеэр, subscribe дараарай. За тэгээ дараа ч хэмжлэг хүртэл түрүү баяртай.